асууж болохгүй гэсэн заалт бол нөгөө хил зэрэг төр байдаг. Анхны хилцүүлэг бол эцсийн хилцүүлгийн явцад хууль санаачлагч байнгын хороноос асуулт асуух дэгтэй. Энэ дэгийн дагуу асууя. Асуулт асуухгүй гэхдээ үг хэлчихье. За, Тэмүүлэн чин зөрг пүрүвд орж нарын гишүүдийн хуулийг санаачилсан. Энэ малчит хуваарийг хөдөлмөр эрхчлэн нийгмийн даатгалын шимтгэлийн хүн төлөвлөх өөрөөр хэлэх юм бол тэтгэврийг гарах бололцоо боломжоо бүрдүүлэх энэ бололцоо бий болгож байгаа. Энэ бол 17-нд уулна батлсан хууль хэрэгжилтэнд хангалтгүй байсан. Төр одоо бас боломж олгож 22 оны 1 сарын 1-ний хүртэл хугацаанд малчит болон хуваарийг хөдөлмөр эрхэлж байгаа иргэдийг нийгмийн даатгалын шимтгэлээр нөхөж төлөөд тэтгэвэр авах одоо бололцоог нь бүрдүүлж өгч байгаа. Ийм боломж бол дахин бий болохгүй. Урд нь бол хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой жоох учир дутагдалтай ажилласан бах. За, малчит маань хуваарийг хөдөлмөр эрхэлж байгаа иргэд маань мэдээлэл дутуугаас олж энийг ашиглаж чадаагүй бах. Тийм болохоор энэ хууль одоо батлагдаад гарна. 22 оны 1 сарын 1-ний хүртэл үйлчлэнэ. Энэ хугацаанд бас энэ хуулийг хэрэгжүүлэх, хуулийг сурталчлах, хуулийг одоо зөв зохион байгуулж хэрэгжүүлэх тал дээр засгийн газар онцгой анхаарч ажиллах ёстой шүү. Ялангуяа одоо нийгмийн амгалан хөдөлмөрийн яам. За, мөн иргэд маань ч гэсэн одоо малчит хуваарийг хөдөлмөр эрхэлж байгаа иргэд маань ч гэсэн энэ боломжийг одоо бас 22 оны 1 сарын 1-ний хүртэл ганцхан жилийн боломж байгаа. Энэ боломжийг бас сайн ашиглаараа гэдгийг бас хэлье.